Рафат энэ өвлийн шин загварууд ирсэн байна. Нафамин гэсэн тодтоглыг зөвхөн хамгийн сайн чанарын Хойд Америкийн харуулсан булганы арьсанд өгдөг. Усан булганы арьс нь хилэн, өдмөд сагсгар үстэй, баялаг гүн өнгөтэй учраас тансаг, ялгуун байдлыг илэрхийлэх болно. Тэр чүүднээс дэлхийн загварын томчууд Нафагийн үслэг арьсыг сонгож, өөрсдийн чамин, тансаг, гайхалтай ур хийц бүхий хувцснуудаан уралдаг онцлогтой. Дүнчлэн Нафагийн усан булганы арьс нь гүнзгий, Нягт дотор ноосны гадуурх богинус нь Хойд Америкийн жинхэнэ усан булганы арьсны тод томруун шинж тэмдэг юм. Таны худалдан авсан үслэг хэлэлдээр Нафа Минг Блэк Нафа гэсэн чанарын тодтгол байгаавас хамгийн чанартай шилдэг үслэг арьс болохыг харуулж байна. Нафагийн өнгөний сонголтын хувьд номин хөх, нал эрдний цинхэр, цагаан, сувдан, хөх ягаан, улаан зантан зэрэг ховор тансаг өнгөнүүд зөнхөлж байна. Торгомсог өнгөн, зөөлөн, дулаан мэдрэмжийг өмссөн эзэндээ төрүүлнэ. Гранд Лазагийн 2 дугаар давхарт байрлаж байгаа үслэг эдлийн загварын ертөнц болох Нафад энэ оны тансаг загварууд ийхүү сонголтороо гайхуулж байна. Энэ бол үслэг эдлийн загварын ертөнц Нафа.